Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Арвана брэндээс нэгэн урамшууллыг зарласан. За, энэ нь юу вэ гэхээр за Дарамсала хийдэд 14-р Далай ламтай одоо очиж уулзаж, золгож, за энэ нь өөрөө нэг төрлийн шашны ганцхан үйлдэл биш. А юу вэ гэхээр бид бүхэн өөрсдийгөө ойлгож, амьдралынхаа үнэ цэнийг илүү ухамсарлах ийм үйлдэл болох юм аа. Амьдралд нэг л удаа тохиох энэхүү гайхалтай 3 өдөр 4 шөнийн ховорхон аяллын боломжийг Арвана брэнд танд олгож байгаа юм байна. Арвана зулын тосоо авахаар дэлгүүр орсон. За, хэрхэн урамшуулалдаа оролцох вэ гэхээр та бүхэн маань Арвана брендийн одоо зулын тосоо авсан и баримтантайгаа хамт зургийг нь энэхүү видеоны коммент хэсэгт оруулснаар урамшуулалдаа оролцох боломжтой юм шүү. За, урамшуулал нь 2025 оны 9 сарын 25-наас 10 сарын 29-ний хооронд үргэлжилнэ. Ялагчийг 2025 оны 10 сарын 29-нд рандомоор тодруулж 18 брендийн албан ёсны Facebook хуудасаар зарлах болно. 18 зулын тос нь шаталт удаан, тортог багатай учраас манай гэр бүл, миний хувьд бол байнгын 18 тосоо сонгодгоо. Тэгээд та бүхэн маань уралдаандаа идэвхтэй оролцоод азтан болоорой.